Нийслэл тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэхийн тулд 25 их 80 төгрөг хэрэгтэй байна. Улс нийслэлийн төсвөөр замын төвжирэл утаа гэх мэт асуудлуудыг шийдэж чадахгүй өнгөрсөн хугацаанд батлсан. Тиймээс хувь хэвчлэхинтэй нэгт хамтран ажиллах заашгүй шаардлага байна гэж нийслэлийн удирдлагууд үздсэн байна. Төр хувь хэвчлэх хамтын ажиллагаа гэдэг үгсийг та хангалттай сонссон бах. Хэвэл мэдээллийнхэн бидэш эдгээр үгийг алтан шалтуудын амнаас хичнээн бол хичнээнээр нь сонсч ирсэн. Хэрэг дээр энэ хамтын ажиллагаа өнгөрсөн хугацаанд хангалттай байгааг нь үнэн. Хувь хэвчлэхийн төрсөлтөд яагаад нэгт хамтран ажиллаж чадахгүй байгаагийн учрыг тэд ингэж тайлбарлаж байна. Дээрээс нь тэр орчны тэр иргэцэн маш олон тийм хооронд уялдаа болох зохицуулцууд байдаг. Эдрийгэ болоод засаад өгөөч тийм ээ. Ингэх юм бол бид энэ ажлуудыг явуулахд бэлэн байна. Магадгүй би хотод үнэхээр хэрэгтэй тийм одоо дугуун зам шин барьлаа. Гэхдээ дугуун замын иргэн тойрны газруудыг бизнесийн байгууллагууд тодорхой одоо гэдэг давуу нөхцөлөөр ч юм уу олгооч эзэмшүүлж гэдэг ч юм ийм харилцан биений зөв ойлгох энэ ажлыг явуулахын тулд илүү нөгөө урт хугацааныхаа нөгөө иргэдэд очих үр дүнгээ зөв харгах ийм шаардлагатай. Тэгвэл төр гэдэг үгийн цаан зогсох албан тушаалтан эрх мэдлэлнүүд энэ шүмжлэлийг хүлээн авдаггүй биш авдаг. Гэхдээ хамтран ажиллах эхлэлийг бүрэн эхлүүлж байгаагүй. Тэмдэж төр хувийн хөвшлийн хамтын ажиллагаа гэдэг холбоог бодит амьдрал дээр мэдрэгдэхгүй байжээ. Харин өнөөдөр энэ ажлын эхлэлийн цэгийг хатгаж байна. Нийслэл өнөөдөр хувийн хөвшлийнхэнтэй харилцан ойлголцох, итгэлцэх эхлэлийг Улаанбаатар хөрөнгө оруулалт 2015 чуулга уулзалтаар эхлүүлж байна. Тэг би надаа шүмжлэгч бол хүлээж авчихын. Энэ шүүмжлэлийг хүлээж авч байгаа учраас хот одоо хувийн хөвшлөлтэйгээ цаашдаа хамтарч ажиллая, зөрчил дутагдлыг одоо барагдуулъя гэдэг энэ асуудыг нээлттэй өнөөдөр авч илцэж штеп. Тэгээ энэ цаашдаа бол хот бол хөрөнгө оруулалтын хамтран ажиллах орон зайнуудыг бол улам л одоо тэлж хүн суртлын орон зайг улам л хаана. Нийслэлийн удирдлагууд хувийн хөвшлийнхэн хамтран ажиллах болсноо баталж хөвшлийн төлөө түншлэлийн тунхаг бичигт гарын үсэг зурсан. Энэ тунхаг бичиг хувийн хөвшлийнхэн нийслэлтэй хамтран төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх төрийн зүгээс хүн сурдал хуулийн ойлгомжгүй байдал зэрэг сат татгарыг тавихгүй байхыг баталж байгаа. Нөгөө талд нийслэлд хэрэгтэй байгаа ажлуудад хувийн хөвшлийнхэн хангалттай дүнгээр оролцож бизнестээ зориулах шаардлагатайгч харуулж байгаа юм. Улаанбаатар хөрөнгө оруулалт чуулга уулзалтын үеэр нийслэлийн засаг дарга Улаанбаатар хотын худалдааны танхимтай хамтран ажиллах тунхаг бичигт гарын үсэг зурсан. Тунхаг бичгийн дагуу хотын захиргаа хувийн хөвшлийнхэнтэй хамтран ажиллахдаа эрэгтгэж байх үүргийг хүлээж байгаа юм а. Өөрөөр хэлбэл адилхан эрсдэл үүрч гэрээгээ зөрчвөл адилхан торгуул төлж ижил ирэх үүрэгтэй оролцох юм байна. Хувийн хөвшлийнхэн мэдээж ашиг олохыг илүүд үзнэ. Ямар ч бүтээн байгуулалт хийсэн байсан тэндээсээ эргээд ашиг олохыг бизнесийн чухалчлана. Харин хотын захиргаа иргэдийн эрх ашигыг илүүд тавина. Энэ утгаараа хоёр тал хамтран ажиллахад төвөг бэрхшээл ихтэй санал зөрөлдөх нь энгийн үзэгдэл. Гэхдээ өнөөдрийн байгуулсан тунхаг бичгийн хүрээнд хоёр тал эрэгтгэж гэдэг ойлголтыг бүрэн утгаар нь хэрэгжүүлэх юм а. Тэгэхээр эрсдлүүлээдгүй засаг захиргаа түүний албан тушаалтнууд эрсдлүүлээдэг хувийн хөвшил хоёрын хооронд эргэтгэж түншлэл яаж бий байж болох вэ? Яавал ингэж чадахгүй? Тэгэхээр бид нар бол одоо энэ түншлэлийн үед хийх хилцлийг бол тгшүүрхийн үндсэн дээр хий. Хэрвээ төр захиргааны байгууллага өөрийнхөө хүлээсэн үүргээ биелүүлэхгүй бол яг адилхан торгуул төлбөр төлдөг ийм хариуцлагатайгаар гэрээ хий. Гэрээ хэлцээний үүрэг хариуцлагыг хангуулж ажиллах нь арбитр байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн дэргэд Монголын олон улсын ба үндэсний арбитр байрладаг. Асуудал үүсвэл арбитр шийднэ гэж хотын дарга хэлсэн. Түүнчлэн хотын захиргаа хувийн хөвшлийн хамтын ажиллагааны менежментийг хариуцсан хөвшлийн корпорац байгуулах юм байна. Үүнийг олон улсын байгууллагч зөвлөж байгаа. Олон улсын байгууллагаас гаргасан төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааны хүрээнд анхаарах ёстой 10 зарчим байдгийг Улаанбаатар хотын худалдааны танхимын дарга танилцуулсан. Орцож байгаа хоёр тал аль аль нь энэ төсөл хэрэгжүүлэх явцад проблем бэрхшээл гарлаа хэд тий тогтоомын дүрмэн дээрээ тэр бүх юма заасан тий тогтоомын дүрмийн одоо хаа нэгэн сейф нь байдгүй тэр нь бол одоо нийтийн мэдээлэл байснараа нийтэд одоо тэр нийтэд зүгээс ч гэсэн тэр хоёр талын орцоог бүгдийг харж идэг шаардлагагүй янз бүрийн хардлт сэрдэлт асуудлаас энэ бас хамгаалж өгдөг бас чухал зарчим юм байна. Зарчмын дагуу хоёр тал хамтран ажиллах хугацаанд мэдээлэлээ нээлттэй байлгаж, эрсдэл ашигаа зөв тооцож, гинти өөрчлөлт шийдвэрийг төрийн зүгээс гаргахгүй байх. Компани хамтын ажиллагаанд нэгэнт оролцож байгаа бол зарим мэдээлэл ил болоход бэлэн байх зэрэг үүрэг хүлээж байна. PPB гэж нэрлэж байгаа төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааны энэ хэлбэрийг өмнө бид хэрэгжүүлж байгаагүй. Дэлхийн дахны жишгээр хот бизнесийнхний хамтын ажиллагааны хамгийн түрүүнд хийх ажил дахин төлөвлөлт байдаг байна.
2015 онд хувийн хэвшлийн хөрөнгө оруулалт шаардлагатай 142 төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх хийснээр үлээж байгаа. Нийслэл эдгээр төсөл хөтөлбөртөө хувийн хэвшлийнхнийг урьж байгаа юм байна. 142 ажил нийтдээ 946 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хэрэгтэй гэж нийслэлийн хөрөнгө оруулалтын газраас мэдээлж байна. Хэрэв бизнес эрхлэгч тань томоохон төсөл барьж яваад хэрэгжүүлэхэд тань төрийн зүгээс боломжтой бүх дэмжлэгээ үзүүлэх бол хийж дуусгаад өөрөө хийсэн бүтээснээр бахархах Иргэдэд ашиг тусаа өгөх өөрөө ч ашиг орлого олох санаа байгаа бол нийслэлд төлөвлөсөн ажил их байна. Жишээ нь Улаанбаатар хотод амтны хүрээлэн усан парк барина. Тэр энэ төсөл нь бол хоёр бүсээс бүрдэн усан тоглоомын бүс, за мөн усан спортын бүс гэсэн хоёр бүсээс бүрдэн хаан уул дүүргийн 9-р хороонд за нийтдээ 90 га талбайд оо туулын туул голын сав газрыг шүшгэлэн байгуулах томоохон төслүүдэй нэг юм аа. Тэгэхээр энэ төслүүдийг дагаад мэдээж аялал жуулчлал, спорт, за мөн амал цугаалгын одоо худалдаа үйлчлэгээний орон сууцны суурьшлийн томоохон одоо цогцлбрууд одоо баригдахаар төлөвлөгдөж байгаа. Энэ жил эхлүүлэхээр төлөвлөсөн байгаа өөр бусдын ажлыгч танилцуулъя. Туул сэлбийн хурдны зам барих ажил эхэлсэн гэж дүгнж болно. Гэхдээ гүйцэтгэлийн хувь 10 хүрэхтэй өгөөтэй байгаа. 2013-2016 оны хооронд авцамын хэвтэй тэнхлэгийн дагуу туулын хурдны 33 км замыг авцамын босоо тэнхлэгийн дагуу хандгатаас ярмаг хүртэл сэлб голын хурдны 26 км замыг барихаар төлөвлөж байгаа. Туул болон сэлб голын хурдны замын техник эдийн засгийн үндэслэлийг хийж дуусан. Өнгөн метро төсөл байгаа. Тэр 5 шороос амгалан хүртэл инг тавны өргөнчлөлөд одоо үргэлжлэх 17.7 км одоо урттай метро одоо цогцлбор байгуулагдахын томхон төслийг та бүхэндээ санал болгож байна. Мөн тусгай замын автобус төслийг санал болгож байна. Хотын одоо дэд төвөртийн холбох 6 чиглэлд нийтдээ 64.5 км тусгай замын одоо цогцлбор бүхий ийм төслийг та бүхэндээ санал болгож байна. Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх хэрэгжүүлэх төлөвлөгөөнд дээр дурсанаас гадна хэдэн 10 төсөл хөтөлбөр байгаа. Эдгээрийг бүрэн хэрэгжүүлэхэд 25.4% төрөг шаарлагтай. Улсын болон нийслэлийн төсвөөс хөрөнгө гаргалаа гэхэд 2% илүү чадахгүй юм. Хувийн хэвшлэхний оролцоо хөрөнгө оруулалт хэрэгтэй нэн шаарлагтай байгаа. Өнөөдрийн танилцуулсан ажлуудын нэг бүрийнх нь өртөг 300-аас 500 тэрбум төгрөг юм байна. Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудал барих ажлын явц 29% байгаа юм байна. Одоогоор онгоц газардах зурвас барих ажил үндсэндээ зэгцрээд байна. Ингэснээр 2016 оны 7 сард болох АСМ-ийн дэд хэмжээний чуулга уулзалтад иргэцчд төлөөлөгчдийн тодорхой хэсгийг энд буулгах боломжтой нисэх онгоцны шинэ буудал ашиглалтад орсноор агаарын тээвэрлэлт дамжин өнгөрлөлтийг нэмэгдүүлнэ. Иргэний нисэхийн олон улсын шаардлуудыг бүрэн хангана гэдгээс эхлээд ач холбогдлыг тоочж болно. 560 сая долларын өртөг бүхий ажлын явц өнөөгийн байдлаар 29% байгаа юм аа. Энэ бол онгоц буух зурвас одоо ойролцоогоор 7 орчим метрийн зузаан дээр өндөртөл бид нар зогсож байгаа гэж байна. Тэгэхээр яг яаж ямар технологиор энэ онгоц буух зурвасыг ер нь тавьж байна вэ? За ер нь одоо энэ онгоцны бууд барьж байгаа яг газрын маань тогтолцоо нэм налуу хэлбэр юм. За энэ налуу газар дээр бид бол өндөр газраасаа хуулаад Ай нам газартаа ингэж далан босгоод нийт одоо төслийн маань талбай онгоцны буудлын маань талбай болоод юм жигд тэгшхийн хэлбэрт лөө орж эхэлж байна. А биднүүсийн яг өнөөдрийн зурс барьчаад байгаа талбайн доод хэсэг бол одоо яг биднүүсийн барьсан хэсгээс бол доош байгаа нэг 7 метрийн доор бол яг газрын анхны өнгө өрс маань байгаа. Тэгэхээр биднүүс төр ухалт хийсэн газараасаа наашаага 30-30 см-ийн одоо нэгтрүүлэлттэй юм уюудыг тавьж яг энэ одоо өнөөдрийн одоо энэ хүрчээд байгаа энэ үеэн дээрээ хүртэл 70 бол 2013 онд хийсэн нийт ажлын маань тоо хэмжээ бол 3.3 сая метр куб газар шорооны ажил байгаа. Ингээд шинэ нисэх онгоцны буудал нийслэлийг холбох урдны замыг өрнө. За дээрэс нь хуучин одоо зургаар өмнө нь бас яригдчихсэн зүйлүүд юу вэ гэхээр Төв аймгийн Төв Зуумад хотыг энэ шинэ нисэх онгоцны буудалтай яаж холбох юм. Дээрэс нь шинэ нисэх онгоцны буудлаа одоо ингээд та бүхэн бас харсан гэмээр нэг дунд говь руу явж байгаа замтай яаж холбох юм гэсэн энэ асуудлууд байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг бол бид нэр концессд оруулаад энэ жилээс эхлээд 100 мод хот хөшгийн онгоцны буудлыг бол 3 дугаар зэрэглэлийн зам хар замаар бол бүрэн холбоно. За мөн цаашаа бол энэ мандал говь руу явж байгаа замтай бол бүрэн холбоно. Өөрөөр хэлбэл богд уулыг тойроод бол 3 дугаар зэрэглэлийн бүхэн одоо кольцо юм тойрог зам бол үүсцэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол энэ боломжууд нь нэгдэн Шинэ нисэх онгоцны буудлыг 2017 оны 1-р сард ашиглалтад оруулна.
Эх хөвшгийн үндэд шинэ нисэх онгоцны буудал барих ажлыг үргэлжлүүлж байгаа. Үүнтэй зэрэгцээд мөн хоёр том төсөл хэрэгжихээр ягдчих байгаа нь хурдны зам болоод төмөр зам барих хэвтлээ. Үүнтэй холбогдуулаад засгийн газар хэрэглэх газрын дарга болоод холбоот халбан тушаалтнууд төсөл хэрэгжиж байгаа Төв аймгийн иргэдтэй уулзалж саналыг нь сонссон байна. Нэр бүхий дөрвөн төслийг Монгол улсын 21-р зуунд их хамгийн том бүтээн байгуулалт гэж засгийн газрын хэрэг эрхлэх газраас тодорхойлж байна. Үүнд хөшигний хөндөд хонгоцны буудал ба хурдны зам, Алтан Булаг, Улаанбаатар замын үд хоорондын хурдны зам, Богдхан уулын төмөр зам, хурдны зам тавих төслүүдийг хэлж байна. Улаанбаатар хот болон нисэх буудлыг холбосон хурдны зам гэсэн нэг юм иж бүрэн төсөл. Хоёр дахь нь бол Улаанбаатар замын үүдийн чиглэлийн хурдны замыг төслийг энэ Улаанбаатар хот 100 мод хот сэргэлэн самтай уялдуулах хоёр дахь төсөл нэг. За гурав дахь нь бол олон жил яригдж байгаа Улаанбаатар хотын дундуур бол ачааны төмөр ачааны одоо галтэрэг явуулахгүй байх Богдхан уулыг тойруулсан шин төмөр зам барих энэ 140 км урттай төмөр зам барих асуудал. Ийм гурван төслийг хооронд нь уялдуулах асуудал байна. Тэр энэ гурван төсөл маань бол хоорондоо уялдаагүй өөр өөр маршруттай байсан. Тийм учраас энэ гурван маршрутыг нэгтгээд нэг коридороор нэвтрэх. За хоёрдугаарт нь энэ дайран гарч байгаа сум суурин газруудын эдийн засгийн хөгжилд өрнөлөгөө үзүүлэх гэсэн энэ чиглэлийн ажлуудыг үйлдвэрлэхээр энэ одоо ажлын хэсэг байвал ажиллаж байгаа. Өнөөдөр Төв аймгийн 100 мод сэргэлэн сумыг дайран өнгөрөх тэдгээр замууд тавигдсанаар орон нутгийн хөгжлийн зэрэгцээ ажлын байр нэмэгдээс эхлээд давуу тал болон одоо сумын төвөр юу яа төмөр зам тавигдвал бас хүмүүсийн амьдрал дээшлэх болж үзсэж шээ. Нутгаал хөгжөлт тус нэмэр болох байх. Энэ бол манай сумын ирээдүйн хойч үед их нөлөөтэй л байх гэж бодож байна. Харин яригдж байгаа энэ том зүйлүүдийн өртөг зардал хэд байх, хэдийд ажил хэлж дуусах зэрэг нь тодорхойгүй байнамаа. Чингис хаан хурдны замын хувьд бол бидний хийж байгаа хөвлөрийн сонголтоос болоод нийт зардал дээр нь 270 орчим сая төгрөгийн өөрчлөлт гарна гэсэн тооцоог бол одоогийн байдлаар бол бид нарт ирүүлсэн. Тэгэхээр улс төрийн хувьд ингээд шийдлээ гаргаж замынхаа маршрутыг сонгосны дараа бид нар бол яг цэвэр мэрэгжлийн байгууллагууд дээр нь энэ дөрвөн одоо төслийн давхцал тэгээд зөрчилцөөгөө зүйлүүдийн ялгаж салгасан яг ажлын техникийн зургнууд бол хийгдэнэ. За энэний дараа бол наривчсан үнийн дүнгууд нь бол тодорхой болно. Ажлыг эхлүүлэхээс өмнөх төлөвлөлтийг одоо хийж байгаа учраас түүний дараа тодорхой тоонууд марч ирэх гин. Ингээд төслүүд хэрэгжээд ажил хэрэг болчихвол Богдуулт, Төмөр зам, Хурдны зам, 3-р зэргийн замаар хүрээлэгдэнэ. Бэлтгэл ажил, хуулийн төсөл, тогтоолын төсөл бэлэн болсон засгийн газраар хилцээд улсын хуралд шийдвэрийг удахгүй өргөн барьна гээ. Өнгөрсөн дагуурд Ким Чен Ун ихтний хамтар Бяхнян хотын төв цэглэлт хүрээлэнд хөлбөмбөгийн тэмцээн үзэж байгаа. Зураг тус улсын хил мэдээллийн хэрэгслээр цацагдлаа. Лофтанца компани онгоцны ёс төрэм алдсан хүмүүсийн ар гэрийнхэд нөхөн төлбөр олгож хэллээ. Хөтөлбөрийн дараагийн хэсгээс та бүхэн талаар мэдээлэл өгч үзээрэй.